За улс цаг уур орчны шинжилгээний байгууллагаас ойрын өдрүүдэд нийслэлийн болон Монгол Улсын нийт нутгийн төвсгөлээр бас энэ хур бороо орох ийм өрсөн мэдээг гаргаад байгаа. За нийслэлийн хэмжээнд 9 дүүргийн хэмжээнд бол 2538 айл өрөх үерийн одоо энэ хамгаалтын бүсэд буусан гэсэн судалгаа байгаа. За үүнээс бол 235 нь бол одоо огт зөвшөөрлөгүй ийм айлууд байгаа. Бусад одоо аж ахуйн нэгж байгууллагууд нь бол газрын эзэмших болон өмчлөх юм зөвшөөрөл зөрчилтөө ийм одоо аж ахуйн нэгж байгууллага хуулийн этгээдэл байгаа. Энэтэй холбогдуулан за нийслэлийн одоо энэ засаг дарга болон одоо нийслэлийн захирчийн ажлын албанаас бол одоо энэ үерийн аюултай бүсэд бүүсэн үерийн хамгаалтын бүсэд буусан айл өрөх аж ахуйн нэгж байгууллагуудыг бол нүүдлийн шилжүүлэх энэ арга хэмжээгээр зохион байгуулалтаар төлөвлөж байна. За эхний ээлжинд бол бид одоо ямар ч үсэн энэ үрийн аюултай буусан бүсэд буусан айл өрөхөд бол нүүх албан шаардлага мэдээллийг бол холбогдох мэрэгжлийн байгууллагатай бас хамтарч одоо ингээд зохион байгуулж ажиллаж байгаа. За өнөөдөр байдлаар бол Баян зүрхт үрэгт за үрийн одоо энэ аюултай бүсэд буусан гол дагуу буусан 6 айлыг одоо нүүлгэн шийдвүүлсэн ийм одоо зохион байгуулалтын арга хэмжээ гаргаж ажиллаж байна.